эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг махтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. Зя сайн байцгаана уу өрхөн мэндэд сонсогчдоо. Дөлгөөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Хагасай өдөр болгон бямба гарэг болгон та бүхэндээ эрэг сайхан мэдрэмжийг төрүүлэхээр маш төвчтэйэр маань хамтраад маш сайхан подкастыг хийж эхлүүлсэн байгаа. Өнөөдөр 3 дахь дугаар нь. За, тий сайн байна уу мартагч? За, юу вэ? За, сайн байна уу? Бүх сонсож байгаа хүмүүстээ өнөөдрийн сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид хоёр гэр гэрээсээ уцаар ярьж байна, тий? За, тэгээд мартагчийн би дуг нэг жоохон чангалч. За. Тэгээд одоо бид хоёр өнөөдөр нөгөө уламжлал ёсороо сонио хачинга яриад л өө миний цэник сэрүүл өгч. Уламжлал ёсороо 3 тий 3 үе шаттайгаар подкаст явуулж байгаа. Тэгээ өмнөх 2 дугаарыг сонсон хүмүүс манай бол мэдчихэж байгаах. Сонио хачинга ярьцгаад дараа нь бидэнд урам зориг өгсөн тухайн 7 өнөخت бас үйл явдлуудаас би юмдээ яриад а дээрэс нь төсгөлтөн талархал буюу аль ямарваа нэг зүйл талархах тэр одоо зүйл нь маш хүнд өргөчтэй байдаг учраас бид хоёр бас талархлыг заавал оруулсан байгаа. Тэгээ төсгөлтөн бид хоёр жижигэн типс санал болгож сонсогчтой хүрэх байгаа тий. За сонио хача. За чамаас эхлэе сонио хачинга. Надаас эхлэх үү? Өө надаас тий сонио хача амар их байгаа. За. За нэг дундаад нэг сүтэ цагаа тавьчихсан юм шиг л одоо яри. За. Ойрт бүр амар их зав гайла. Тэгээд зөндөө ал үйл явдлууд боллоо. Тэгээд одоо өнөөдрийн ярих юм дээр бол амар их юм ярих болчиход би бүр ямарсандаа ярих юм аа. За энийг л яри. Энийг ярихгүй тэргээл бүгдийг нь хуваарлаа. Юу яасан? Би нэг нөр шинэ контент эхлэх гээд байгаа штэ. Нэг шинэ юм эхлэх гээд байгаа. Тэдний хадчдыг хайж агаад хамтдаа энэ нэмсэглийгээ нэг тийм нэг юутэй хөшлөмшгэлтэй хүмүүсийн хөгжил болон хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүдийн урлагийн их наадам болд юм байна Монголд. Одоо бараг 3 дахь удаа нь сая болцсон юм шиг лээ 3 дахь нь. Тэгээд 4 дахь удаа замидгүй уучлаар би тэр арай уртэж магадгүй удаан болсон мэж магадгүй. Ямар ч сан сая өнгөрсөн жилийнхэн нь бол заах шүүсэн юм лээ. Оо за чичгч ирдэн байна тий. Тэгээд юун дээр нэг шүүгчд байдаг. Тэгээ тэр нь урлагийн наадам учраас одоо хөгжлийн болон хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүд өөртөө урлагийн ингээм номеруудаа үзүүлээ. Тэр дундаас нь Grand Prix Inter тодруулаад юм яг тэднэр зориулсан юм наадам болд юм билээ. Тэр наадмын бичлэгийг би энэ 7 өнөخت олж үзлээ. Тэгээд нөө Туркид танилцчихсан нэг охин маа надад ингээ тэр хүүхдүүдийг санал болгочихсон байхгүй. Энэ хүүхдүүдийг ингээд бичлэгт оруулаад юмд оруулах юм бол амар мундаг хүмүүс аль нэг анзаардггүй. Тэгээ яг үндэс өөрөөсө баймгүй айгүй их тийм хөдөлмөр төвчээр маш их зүйлийг зарцуулж ийж ингээд энэ урлагийн наадамд оролцдог юм айгүй их хөөхтүүд байдаг гэж ярьжсэн. Тэгээ би тэр охинтой сайхан холбогдсон чинь нөгөө охин надад тэр нөгөө наадам маань яриадээс наадам маань болоод өнгөрцөн тэрний бичлэгийн үзээрээ гэд надад бичлэгийг болсон ахгүй. Тэгээ би тэр бичлэгийн дотроос нөгөө оо хөөхт сонгож нэвтрүүлэгт оролцуулах гээд но шинэ контентод оролцуулах гэхэд тэгээ тэр бичлэгийг үзэх гээд эхнээс нь зүр санаандгүй гүйлгээл ингээл харсан чинь таймаар том арга хэмжээ болдог. Тэгэл зөндөө олон хүмүүс номер номераар оролцдог. Тэгэл тархины саадчилттай хүмүүс шүлэг уншиж гээд тархины саадчилттай охин бас яаж ийн нуран нугарж гээд тэгээд юу яаж ийн хараагүй хүмүүс дуулж гээд хөгжим тоглож гээд сонсголгүй хөхт бүжгэлж гин гөл хөргөсөн. Яруусо төсөөлөөгүй тийм юмнуудыг би бүр үзээд. Тэгээ би өөрөө ястаа энэ тэр бол миний хувьд бол өмнө нь нөгөө нэг анзаарч байгаагүй тэр зүйлийг маань анзаарах юм завшаа болгосон. Би одоо жишээлбэл Шведэд бол зөндөл олон тийм одоо миний хамт ажиллаж байгаа хүмүүс янз янзын хүмүүсийг асардаг ингээд хүмүүс байдаг шүү дээ. Тэгсэрнээсээ яг тэдрийн донд юм үйл ажиллагаа урлагийн үйл ажиллагаа болдог ч юм уу тий. Тэдрийг дэмжсэн ингээд өөртөөг нь хөгжүүлэх гэсэн иймэрхүү юмнууд болтгийг бол би сайн ерөөс сонсож байгаагүй.
Тэгэд яг тэмцээ. Гэхдээ нөгөө нэг тэрэнд оролцохын төлөө хүүхдүүд өөрөөс ямар их одоо хүчин чармайлт гаргаад амар ингээл хичээж байгаа. Тэр бүхнийг нарснаада бүр нөгөө нэг айгүй амар гой санагц. Тэгээд тэр бол миний одоо энэ 7 оны хамгийн том онцлог сонирм байлаа да. Тэр бичлэгийг үтсэн маань. Надад линк нь байгаа. Та яавал би явуулъя за. За. А тэгээд юу юм? Улаанбаатар хотод болд юм уу те? Тийм билээ. Улаанбаатар хотод. Тэгээд ямар ч би нөө бичлэгийнхэн өмнө нь ястай сонсож байгаа юм байна. Харин би бас өмнө нь би сая өнгөрсөн жил яг оны өмнө нөө Туркэд очиход тэр охин яг хэлжсэн байхгүй юу? Ийм болдог. Гэтэ энэ үнийг ингээл одоо сенсацлал тест ийм болдог молдог гэж зарлаал одоо шоу маркер хинэгний одоо улс төрийн ажил олгоод ч юм уу тийм бол байхгүй. Тэгээ бид нэр ингээл тэрүүн дэндэл яг тэр нөө тусгай сургуулийнхаа хүүхдүүд мөхтүүд те тэр хэвцаанаа ингээл болоод өнгөрдөг. Гэхдээ ингээд тэр манаас одоо зөндөө ингээд том болдог болж байгаа. Зөндөө олон хүмүүс дэмжиж оролцдог болсон мэлс ингээд ярьжсэн байхгүй. Тэг би яг тийм хэмжээнд төсөөлөв. Юу юм дөлгөнө? Улсаас зохион байгуулж гарах хэмжээ биш. Биш биш биш. Сайн дурын. Сайн дурын ингээд хэдэн хүмүүс нийлээ. Оо ямар мон. Тэгээ бис улсын одоо нийт харах хэмжээ мөн болохгүй. Гүүм билээ. Тэрэн дотор тэгээд нөө нэг хамт хилцдэг сайн дурын тэр юунд нь оролцдог тэр охин байгаа байхгүй. Тэг тэр охин дээр би Туркэд танилцсан байхгүй. Тэгээд харин тэр охины подкастыг би өмнө нь сонсч байсан. Сэхэтэн Монголоор орсон байсан. Хад жаргал гэх охин ба. Тэгээд би тэрний подкастыг сонсчаад яг тийм юм хийдэг гэдгийг өмнө нь хальт сонсч байсан учраас нь ерөнхийдөө хань байгаа л ярихт нь аа нэг тийм байдаг гэсэн юм мэдээдсэн. Гэтэл яг нэг тийм бичлэг тийм юм болตก гэж бодоагүй. Тэгэл яг ингээл үтсэн чинь ёо бүрс ингээл би амар сонирн болоод ёо ингээл бид нар заримдаа ингээл нэг амьдралыг амар шал өөр талаас ингээл зөвхөн амин хуваа хийчих хардаг шүү дээ. Яг өөртөө л энэ дэлхий дээр амьдарч байгаа юм шиг заримдаа ингээл нэг тиймэрхүү сэтгэлгээ ингээл өөрийн мэдлэгүүд төрсөн явж идэг. Тэгтэл тийм энэ ертөнцийн дээр ч юу вэ ингээл бидрээс гадна ингээл маш олон хүмүүс ганцхан би хийж яваад байгаа биш ингээл тэр хүүхдүүдээс бүр юу миний энэ гаргах төвчээр одоо юм биш зүгээр амар их төвчээр гарч байгаа хгүй би бүр нөгөө нэг тэр хүүг тархины сажилттай тэр хүү эйжент хаш хүлэг уншиж байгаа хгүй тэгээ тэр энэ төр ингээд түрэгдээ гарч ирээд эйжент тухай хаш хүлгийг ингээд тархины сажилттай хүүхдүүд үгээсээ яг ямар шиг харагддаг тавал мэдэн шүү дээ аха ингээд нөгөө зүгээр ингээд яг ингээд хөдөлгөөнгөө олсууч чаддгүй баян ингээд нөө би энэ хөдөлж идэг тэгээд ярихын тулд ингээд амар хөдөлж арайгч мөн ингээд нэг хоёр үгийг хэлдэг тэгээд тэр үг нь ингээд жоохон ингээд нөө нэг зуурагдаж ингэж гардаг учраас одоо айгүй хэцүү ярддаг штэ тэгтэл тэгэж ярьж байгаа юмээсээ эйжен тухай шүлгийг уншиж байгаа байхгүй тэгээд тэр шүлгийг уншихтаа ингээд дунд нь яг ингээд паузлаад одоо яг хамгийн чухал үгээ тодтогч хэлж мэлээл тэгээд тэр эйжен тухай шүлгийг бүр ингээд амар гоё уншиж байгаа байхгүй хичээгээл ё би бүр тэрийг харсан чинь ингээс нүдэн өлмс хийлгнээл шууд үлчиж байв чинь ёо ямар мондаг юм тэр шүлгийг эхнээс нь дуустал уншаад тэг тийнд байгаа бүр ингээд үдсэж байгаа хүмүүс нь бүр ингээд нөө алга ташилт нөө гэж дуурайдаг аахгүй тэг шүлгийг уншиж дуусчаад амар хөөрхөн ингээд өөрөө бүр ингээд тэрэнд амар баяртай тэгэнгүүтлээ ингээд толгоогоо арай тэр чинь өөрийнхөө гар хөл толгоо мэлгэ бүх юм ингээд удирдахад аягцсан гоо штэ тэгсэн чигсэн толгоогоо ингээд яг удирдал тонгоогоол ингээд ясалж байгаа байхгүй мэхийгээд тэнгүүдээ басаж ирсэнээ баярлаа гэдэл би бүр ёо ямар мундаг юм бэ гэд тэгээд тэр үх тэрэр тэгж шүлэг уншдаг болохын тулд маш их хугацааг зарцуулсан ингээд дараа нь би сонсож байгаа байхгүй хүнээс Тэгээ тэр шүлгийг одоо ингэж бүтэнээр нь уушхын тулд тийм тэр шүлгийг өөрөө ингэж хээжлээд шүлгээ мөр мөрөөр нь хүнд ойлгуулж хэлхийн тулд ингэж амар их бэлтгэл хийсэн тэгээ хамгийн анх тэр урлагийн наадамд орж явахдаа тийм байгаагүй тэгээд одоо ингэж жил жилээр бүр аягүй сайжирч байгаа энэ одоо онцлог хөөгтүүд юм аа нэг тэр гэдэг ч байгаа байхгүй тэгээл би бүр ёо ямар лаг юм бэ гэл тэгж батсан да хөөхийн тэгээ Тэгэхээр хамттай нэмсэглэе гэдэг тоглолтыг YouTube дээрээс хамттай нэмсэглэе гэж бичих юм л гараад ирэх юм билээ бичих нь. Тэгээ тэр яг нөгөө нэг маш олон хүмүүс тусалд дэмдсэн байдаг учраас байсан юм шиг лээ. Тийм учраас нөгөө нэг ингээд бичлэгийг нь бас ингээд гоё хийгээд уулна ингээд бэлдээ тавьсан байлээ. Яг уу хүмүүсийн хандлт нь л жоохон хүмүүс их баг үзсэн байлээ. Гэтэл тэрг бол хүмүүст үзүүлэх гэж хийгээгүй гол нь тэр тоглолтын өөрсдийнх нь зорилго нь тэр олон хүмүүсийг бас ингээд энэ нийгэмд бас тэд нэр чаддгийм юм шүү. Тэд нэр ч ихсэн уурлаг, уран сайхан юм юм мундаг хичээл зэтгэлтэй юм шүү гэдгийг л харуулж байсан юм шиг санагдсан. Бас бусад хүмүүсийн нэгэн адил тийм шүү дээ. Тэгэл шигтэй, тийм л хүмүүс байгаа шүү. Тийм шүү дээ. Наад тачааг сонсоод надад юу бодогдож байна гэж.
одоо зохион байгуулж байгаа, сайн дураараа зохион байгуулж байгаа, нийгмийн төлөө юм хийж байгаа энэ хүмүүс одоо юу гэдэг юм? Ямарваа нэгэн байдлаар Facebook-т ч байна уу? Одоо яах вэ? Шэйрлэх хэвээр энэ бодлоор. Сайн юмыг түгээж ийж хүн тэрнээс сайн юмыг одоо эрэг зүйлийг өөрсдөндөө аван өөрсдөө одоо тийм эрэг зүйл хийх сэтэл төрнөл гэсэн үг нэг бодлоо нэгсэн доо. Зарим хүмүүс нэг сайн дүр үйл ажиллагаа хийж байгаа бичлэгийг ингээд тавьдаг шүү дээ. Би одоо хүүхдүүдэд тусалж ийн хүмүүс хүүхдүүдэд бэлэгцэл тарааж ийн гэл нэг хэсэг хүмүүс бол тэрийг ургаш кламж тавьж ийн гэж харж байгаа. Би болохоор тэрийг арай өөр өнцгөөс аль харахыг хичээдэг. За магадгүй өөрөөр кламж иж болох юм. Гэхдээ тэглээгээ тэр чинь жишээ нь би хараад яагаад нэр би өнөөдөр нэг 10 хүүхдэдсэн тусалж болохгүй гэж гисэн бас хэдэл хүн аав шин. Тэгэхээр иймэрхүү сайн дурын юм сайхан үйл ажиллагаануудыг аль болох олон хүн үзэж аль шийдэл хэрэгтэй хамны бол тэгээд шар мэдээг яаж ингэ сенсацил ширэлдэг лөө те хэн хэрнээ иймэрхүү юм дээр угаан жоохон хөл чаяад жоохон олон мэдрүүлээ таниулал өгөх зүгээр санагдаж шүү. Амьтаач би орж үзнэ. Тий үзээрэй. Хүүхдүүд баймар урам зориг өгөх шүү дээ. За надад бол тийм сонио хийчихэнтэй. За танаар санаачаа. Фитнес дээр яваад л Google дээрс тоглоолгаа сториг чи харсан. Энэ яасан гэхээр юу штэ. За энэ талаа нэг бол ажил төрлийн хувьд бол сайхан байдгаараа. Ингийн өнгөрлөө. Монголоос хадам аа маань ирсэн байгаа. Өрчлөгтөр нэг сарын хугацаатай зүгээр зочилж ирсэн. Тэгээд зочноо хүлээж аваад ер нь нас аж орныг завгүй байсан да юм лаа. За тэнгуүтээ арт за нэг 10 хоног болж энэ да өглөө эрт басаад өөртөө аль болох өглөө эрт басах гэм юу яаж байгаа челленж тавьж байгаа. Шаардлага тавьж байгаа. Тэгээд гэрэндээ хүрхийн төлөө аль болох эрт үнд хөвшиг хичээж байгаа. Тэгээд өглөө эрт бас нөө фитнест явж байгаа. Ажлаасаа өмнө нөгөө нэг тийм нөгөө зүгээр ё өглөө та нөгөө нэг юу яаж аа өөрөө бастал цагаас нэг цагийн өмнө сэрч байгаа аа одоо мундаг хүмүүсийг дөрөөр 5 маун цаг сэрнэ гэвэл би хит өөртөө өндөр ачааллууд эргээд хит хооны дараа би цуцаад дуучих магадлал өндөр өөрөө хит стресстэй магадлалтай санагдаад зүгээр л тогтмол бастал цагаас цагийн өмнө сэрээд нэг тэр нэг цагийг өөртөө өөр ашигтаар өнгөрөөе гэж одоохон даалгыг тэмхүү маркер явж байгаа. Тэгээд энэ яагаад ингэж гинт очиргүй ингэж хэлвэ гэхээр би нөсвөлд хоёла подкаст тэгээд танаад очиод өглөөний гай хамшиг гэж хоёла чи нөө ном уншсан талаараа надад бах ярьсан шүү дээ. Би баг унших шаардлагагүй юм болсон шүү дээ. Гэтэл наад уншсан л та чамайг уншаад чи уншаад тусдсан. Тэгээд номыг ч авч уншнаа гэж хэлж. А тэнгуүтээ өөр дээрээ туршиж үзье гэж бодоод. Тэгээ өөр дээрээ гарах үр дүн подкастынхаа одоо сонсогчдтай хуваалцъя гэж юм батсан. А тэгээ яг өнгөрсөн 7 хоногоос яг өнөөдөр хүртэл маш их эрчимтэй 7 хоног яг зориуллаа. Нэг ч өдөр дунд нь алхаж алдсангүй. Айгаа үр бүтээлтэйсэн. За тэгээ сонсон хангилт нэг иймэрхүү байна да. Өөр төрлийн шинэ одоо туршилт маркийн. Өмнө нь фитнес явдаг байсан ч гэсэн үдээс хойш хөвчл явдаг байсан. Өглөө гөр нэг их явж байгаагүй. Юу нэг ахын нойр их цайтай нойр цайтай гэж хэлэхэд болно. Нойр харам тийм арк тийм юм баггүй. Тиймэрхүү байна да гэж. Зя. За тэгвэл тал талд л үнэн сонирхолтой л өнгөрөөд байгаа юм байна. Долоо хоног ямар ч хурдтай юм тийм нэг мэд гээд. Оо нэрэ чи минь сонссон уу? Яг өнөөдөр манай 84 дугаар сургуулийн 30 жилийн аа тийм гэсэн ш нэрэ. Боо юм болоо зүгээр юм. Бас зүгээр Тогтоод энэ үү? Чимар л давжлал манай ангихан бүгдээрээ групптэй. Гэтэ би чи хоёр янзаа ангич шилтэн л тэ. Эхний манай анги 1-8 дугаар хүртэл явсан анги маань бүгдээрээ нэг яасан нилээд хүмүүс очсон. Группээрээ надруу гинэ нөгөө групп кол хийгээд видео кол хийгээд тэгээ ороод нэг зургуул долоолаа ярилцаа багштандээс ингээл цогцсон хүмүүс нь нөгөө гадаад жас багш уу? Гадаад дээр байдаг. Тэ. Би чи 85 дугаар сургуулийг 2004 онд жазмаа Пше хутлаарсан уучлаа. 2002 онд жазмагчтай 8 гэн гээд төгсөөд 2004 онд нөгөө няна багш хандрал. Яна тоньг өөр тоньг өөр яа юм. Эрэхтэй багш лөө. Тэ эрэхтэй. Тэ сан багш. Тэнгэн сан багш.
Бензин самбагшийн 10 дугаар ингээд төгсөж ирсэн. Тэгээ яг өнөөдөр болохоор яг манай хуучин 8 дугаарын хүртэл байсан хамт олон юм юу гүрэг залгасан л да. Би айгүй гоё манай 15 жилийн дараа багшаа ингээд видео коллоор харсан юм багш маань баг ингээд амар тоглоод тэтгэртэй гараад юу? Шудраг. Тэтгэртэй гарсан. Аа. Миний мэдхийн манай зэрэг бол хамгийн шудраг багш байсан. Ямар ч юм хэлэх бол байдгүй маш шудраг үнэнч маш чанга те. Айгүй зарчимч тийм багш байсан шүү. Айгүй мундаг багш байсан. Ягаад нөгөө миний нөгөө толгоор нөгөө нэг төлхөөрөө шийддэг багш шүү те. Тийм. Амар олон төлхөөрөө байсан гэж хүүхдийн чимээ гарсан зүгрүү шат төлхөөрөө шийддэг байсан. Ондог амин зү юу нэр яг ондог байхгүй юу? Тэгээ мундаг шүү тийм гадна хайрын доктороо гэдэг шиг тийм багш яасан. Тийм шүү. Тэгэл хүүхдүүдийг загнаад байдгүй айгүй гоё. Яг ойртоо тарцуул маш гоё. Гоё багш яасан шүү манай. Тийм өнөөдөр нэг бахан манай нөгөө нар цацаагч манаас явсан юмсан тий. Би өнөөдөр ярьсан. Тийм маань дээр байна. Ангийнхантайгаа байж. Одоо эндээс гараа өргөжлөлөө явна гэе айгүй гоё. Тэгээ нэг ангиараа цуглаад за тэдэн оны төгсөгч тий. Төгсөгчд тэр багштай тэдэн оны төгсөгчд гарна уу гэхээр жишээ нь багштайгаа ингээлж бас магштай ангийнх нөхдөд гарах нь штэ. Тэгвэл манай анги клуб бол боломж идэх хүмүүс ирсэн бэлээ. Найдсаа хүмүүс юм. Тэгээ зарим анги нэг хаос аюу хүүхд багтай юм гэсэн юм бас. Барахгүй барахгүй тий. Тэгэхээр бас өмнөөс нь баруу багшд нь хэцүү санагдаад. Тийм гоё үйл ажиллагаа олж байгаа юм бэлээ 84 дугаар сургууль дээр маань. Өнрөгчд юм болов? Очиг. Өнрөгч мэдгүй байна. Тэг ойр дээрээ таймерт загцсан байлаа. Тийм сонирн байлаа шинээр юм байна. А тэгээд нэг бичлэг үтсэн гэсэн цацаа. Тэгээ хоёлаа нөгөө 84 дуус сургуулийн 10 жилийн аягаар бүжгэлсэн юм байна. Таал бүжгэлсэн баг би яах вэ? Бүжгэлсэн байх юм байна. Тэг. Чиний хальт царай бичлэг сарсан гэж цацаа би. А та нөгөө нэг бурхан бурхантай бүжиг үнжиг хийгээл нэг өгөөд зүгс 10 жилийн аяг санаж байна. Хідүүлээ чинь нөгөө хүүхдийн ордонд бол. Тэгээд санахгүй нэг нэгэн тим нэг шинжэнгөө бил. Секси дөө бүжиг нэг хийчихсэн санагдаа амар ичиж өгөхгүй байхгүй. Тэгээд нэг амар гуталж байгаа хүүхдүүдээр амар бүжиг хийлгэлтэй. Би бүр амар ичээд нэг тэрийг л аягүй тод санаа. Тэгээд хүрсэн бүжиглэх төртөө хүүхдээс юм шиг бүжиг бүжиг нөрөөл яваддагс. За зэ зэ зэ. Тийм юм болсон байлээ гэж. За тэгвэл энэ саний 7 ноог энэ подкаст хийснээс хойш өнөөдрийн подкаст хүрслэх хугацаа. Юу яасан шүдлгэн нөө? Манай ангийн хүүхдүүдээс аа танаа дүүлгөөнөөс дайм мундаг шүү гэж шамрууд үг дамжуулсан. Оо тийм үү баярлаа. Видео кол хийж чад. Тэгээ би дамжуулнаа гэж хэлсэн байна. Аа баярлаа. Хаш мундаг шүү дэмждэг шүү гэсэн. Аа. За баярлаа. А би бараг танай ангийнхны бараг таньжтэй бүгдийн талаа нөө. Танай ангийн үүдэн дээр очивол ингээл хаалганыхан засвар ягаал. Өлөнтөө л тэр хаалганы төгрөгөөр эргэлддэг байсан. Тэр сайн мэднэ. 50 төгрөг. 50 төгрөг мөнгө хугаа. Өлөнтөө л тэргээр явддаг байсан. За энэ талаа нэгтгээд урам авсан. Маш гоё ингээд сэтэл сэтлжигдсэн а тийм үү гэдэг. Та нэг хоёр төрлийн юм байна. Нэг нь гэхээр хүн чинь ерөөсөө юу юм бэ? А өглөө аль болох их тосоод тийм ирч хүчтэй өдрийг өнгөрүүлээд өглөөд жимдээ яваад ин тийм бол тэрнээсээ маш их ирч хүч урам зориг авах боломжтой байна гэдгийг сая биеэр мэдэрсэн. Тэр яга та бүхэндээ үнэхээр хэлхийг хүсэж байна. Өмнө нь би нөгөө ажлаа тараа өдөр мөдөр жимдэг. Эсвэл үдээс хойш орой мороор нөгөө группээрээ хийдэг зумба тий? Аэробик ч гэдэм үү тий? Йог мөхний тэмцээнд явдаг гэсэн. Хөвчлэн. А тэгээ энэ удаад болохоор өглөөрт босоод гадаа гүөх. Нэг удаа гадаа гүйсэн юм байна. Амжилттай анх удаа гадаа гүйж үзлээ. За. А агаарчлах нь маш гоё юм байна. Гэрийн харгийн торныг ингээл өргөцүүл чараал. Хажуугаарнаас гоё подкаст ч юм уу юм сонсон л та. Зүгээр одоо өөрөө ирч хүч урам зориг авч болохоор дуурч яж болно. Би бол ямартай ч подкаст сонссон. Тэгээд энэ удаад unlock гэж сонссон юм аа. Тэгээд дээрэс нь бас нөгөө зарим өдрүүдэд нөхлөө өөрөөшт жим рүү ороо. Жим бүр амар хүн багтаа амар гоё чөлөөтэй. Тэгээд өглөөд ирч гүгээл тэмүүд чинь сонсож байгаа юмаа хүртэл. Гэтэ чиний өмнөх дугаараар ярьдаг шиг гүгээд өмнө сонсож байсан юмаа бүр амар ондоогоор хараад амар ихчүүч часна гэж ярьж байсан шүү дээ нөхөн. Яг тэр шиг л өмнө
фитнес хийхэд мэдрэгддэг бас мэдрэмжээс арай өөр мэдрэмж авсан. Илүү өрчөжтэй. За тэгээд тэр өдөр нь маш эрч хүчтэй, арай хурдл маш оо цоцшгүй эрч хүчтэй өнгөрсөн байгаа. Үнэхээр яг би дээрээ нотлоо. Тэгэхээр хүмүүс маань гэхдээ энэ чинь эхлүүлэх гэж өглөөс бас цурээ. Өглөөс жимд явж үзье гэж бүр өчнөө сар бодож байгаа хгүй. Жимээ би яг 6 сар ингээд тасалсан байхгүй дундуур нэг ч явгүй. Өмнө нь ингээд алдаг өнөг нэг хэсэг явж байгаа бүр явхаа болоод яг 6 сар болсон байна. Тэгээ буцаа жимээ эхлэхгээ би энэ хооронд ч бас нэг 4 5 кг нэмсэн байна. Тэгээ би бүр яа болоо одоо дулаан орж ийн юм чи ингээд хасыгээл өчнөө бодоод яваад л энийг хэрэгжүүлж чадахгүй ясараад подкаст та хоолын ярилцсан тэр дээрэс нь нэг өглөөний гайхамшиг ном тий гэх мэтчлэн ингээд эрэг сэтгэлүүд энэ тэндээс авсч нийлүүлсээр хагаад өөртөө ирч хүчийг хурааж агаад буран зүрийг хурааж агаад тэгээ тэр яа шууд нэг өдөр ажил хэрэг болгоо шууд босоод манай нөхөр аягүй ихтэж чахгүй би жоохон унтдагтай намайг бүр манай хүн гахаал хүүе чи дээр босчтой юм уу энэ марта мөн үү зэрүүлэг дургуут гэж асаал гачгүй лээ. Нөгөө чи ваа. Манай хүмүүшлий цайцах чаа гэхдээ. Тэ юу юу. Маш гоё орон зоригтой гоё шүү. Нэр үнэхээр амлаж байна. Нэр үнэхээр гоё юм хэлэх мэтрэмж байна. А үнэхээр юу гэдэг та 7 цагт босно гэдэг чинь зарим хүмүүсийн хувьд бол имэдтийн 7 цагт босно юу гэж бодож байгаа гэж бодож магадгүй. А миний хувьд тэр чинь юу байхгүй. Яа тэгэхээр би ер нь ал дандаа 8 цаг босдог сан. Нилээ олон жиллийн хөвшлөн 8 цаг. 8-аас эрт босох надад ууса шаардлага байдг болохоор би 8-аас эрт нэг босдог. 8 цаг төрүүлгээ тавьчихдаг. Эрт босох ерөөсө шаардлага гарсгүй. Тэгэхээр би өөртөө ингэ чаленж тавгатай 6:45-аас 7:10 сэрэлэг тавиал яг болоод босаа. Тэнгүүдээ нэг цагийг аягүй өвдөлттэй тэгж өнгөрөөж байгаа. За дээрэс нь би нөгөө нэг юу яаж аа? Манай найз маань 12 сар манайх нөх шин байранд нууж орж хахад билэг болгоод Монголоос Мэри Кондогийн нөө амьдралыг өөрчлөх эмгэгтэй ба түүний гайхамшигт гэж байна. Энийг одоо хэн болго мэдчихэж байгаа хэв. Энэ нөгөө эмгэгтэй одоо Netflix-ээр яваад байгаа шүү дээ нэвтрүүлэн тэ. Тэгээ одоо яг энэ нэртэй нөгөө юуны чинь групп нэр юу вэ? Facebook групп. Тэр Con Mary Митүүд гэдэг групп ба. Тэгээ групп дараад одоо нэг 8-9 сар болж байна уу гişүнээр ороод айгүй өгөөчтэй гоё групп байдаг шүү сонирхвол Con Mary мэтүүдгээ хагаад үзээрэй. Тэгээ би биндээ нугаа эмхтгэцийн арга те нууц яаж юм амьгстай байлгадаг вэ гэдэг юм ингээд зургаар болон видео постор би биндээ ингээд юу сэтэл өгдөг юм маш гоё групп байдаг шүү. Тэгээ тэр группт орсноос хойш бас тэгээ энэ нэг тэгээ юу зөнтө ол юм сурчаа тэгээ дээрэс найз маань энэ Маса гэдэг найз маань энэ номыг явуулсан. Тэгээд би одоо тал дээр явж байгаа. Эйгүү удаашилт өрч байгаа гэхгүй. Гэхдээ яг өмнө нь бол зүгээр л гэр орон цэцлэх, нэмэгдэлттэй зүгээр л бараг л гэрэл цэвэрлэх ухааны бодоо яваад байсан бол яг уншихаар бас зөндөө өөр юмуд байна дотор нь. Тэгэл чиний хэлгээр намайг бүр уншиж яг утга нь гарах юм байна гэдэг шиг. Тэгээд ер нь бол хүн гэр нэмэгдэлттэй байгаа орчин нэмэгдэлттэй ажлынх нь одоо орчин тэ офис юм уу контор нь орчин нэмэгдэлттэй бүх юм нэмэгдэл дараалтай гоё байх юм бол хүн өөрөө маш одоо нөгөө юу үр бүтээлтэй юм нэмэгдэлттэй одоо дараа дараагийн шинэлэг тамиг олох боломжтой ч юм уу тархин цэрэг одоо илүүдтэй санаацгүй тархин ч гэсэн айгүй юм нэмэгдэлттэй амьдрал нь айгүй юм нэмэгдэлттэй л болох юм байлээ ер нь бол зөвхөн эн чинь гэр төрөлхтэй ч биш таам айгүй олон утга агуулга байгаа юм лээ хамгийн гол нь өөрийгөө гоё чөлөөлөөд одоо хаз шаргалтай болох зам л юм байлээ шүү дээ ер нь бол тий бараг тий ер нь аль тийм а гэхдээ эн чинь бас нүү юу байгаа даахгүй нэмэгдэлт тэ байн гэрээ өдөрчөнгөө гэрээ цэвэрлээл байх бас биш. Насаараа гэрээ цэвэрлээд өөр юм цаг агарахгүй энэ амьдралын зорилго юм шиг хэд зорилгоо болгож болохгүй гэж аахгүй юм даа. Зүгээр энэ ч угсаа байх хэвээр амьдрал. Энийг хийгээд дууссаны дараа хүний тархи чинь нөгөө гэр орон цэвэрхэн цаах амгаар хүний тархи чинь аюу гой тэлмэг сэргээр юм ихтэй гэдэг юм байна л та. Тэгжиж хүний тархинд тэ илүү гой санаанууд гой шийдлүүд орж ирж хүний илүү одоо үр бүтээлтэй байх боломж нэгт юм байна. Ер нь бол эмгэгтэгцтэй байх тэр нөгөө юу нь болохоор миний тэр нөгөө би юуг нь номын ол уншаагүй. Аа нөгөө сериалыг нь үзсэн байхгүй Мэри Кондогийн. Тэгсэн чинь тэрнээс би болохоор
яг адилхан нөгөө нэг миний нөгөө уншсан номтой бас яг адилхан л санагдсан. Би энгийн амьдралыг сонгосон бас Япон залуугийн минималист амьдралыг Хэв Маягийн тухай бичсэн. Ерөөсөө энэ минималистуудын гол зорилго нь болохоор ерөөсөө л одоо л ингэж ойлгож байгаа байхгүй юу? Эний чинь өнгөрсөн жил минималист гэдэг 2 жил юм минималист гэж сонсч л байсан. Ёстой л нөгөө таны хэлээ гэрээ цэвэрлэх л байгаад ядаргаатай юм дөө ухааны бодоодсэн чи. Бэг эмгцэгтэй байх гал тэрэн дээр өөрөөсөө стрессддэг байх та энэ гэж бодоодсан байхгүй юу? Тэгсэн чи яг үүндээ эмгцэгтэй байх, гэр цэвэрлэх гэдэг ойлголт биш. Юу надад хамгийн чухал вэ? Юу надад одоо ингэ нэг хэрэгтэй биш вэ гэдгийг л ялгаж сурахыг л одоо хэлээд байгаа юм байна л гэж ойлгосон сүүл рүү. Хамгийн чухал юм байгаал нэгт тавиад одоо хэрэгцээгүй зүйлээр хүн амар их цаг зарцуулдаг. Хэрэгцээгүй юмнуудыг цэвэрлж одоо тийм мөнгөө зарцуулж худалдаж авдаг. Тэр хэрэгцээгүй юмдаа дараа нь өөрөө стресстдэг тэр олон цоглуулсан новшиндоо ч юм уу. Тэгээд ингээ энэ бүхнийг л зүгээр хэрэггүйнүүдээ гаргаж хаяал хэрэгтэйнүүдээ үлдээгээд ингээд өөрийгөө ингээд цэвэрлээ зэгцлээ дэмгцэгтэй болгочих юм бол хүнд ингээ айгүй их илүү цаг хугацаа гардаг юм байна. Гарсан цаг хугацаанда маш олон зүйлийг хийж амжуулж болдго юм байна. Жишээлбэл одоо ингээд амар их одоо ингээд юм хураагаал гэдэг хураагаал цоглуулад тэрнийх нь үр дүн нь гарахгүй. Тэгсэн ирнэсээ нөгөөтгөө цэвэрлэх нөгөө нэг стресс нь дарагдал ёо яаж гэрээ цэвэрлэнэ гэвэл 7 өнөрт нэг удаа гэрээ цэвэрлэхдээ нэг ял үрж байгаа шиг цэвэрлдэг хүний тухай жишээл гараад л тэгэл энэ миннээс ингээд сэтгэл санааг нь маш гоё чөлөөлж өгөө. Дээрэс нь өөрт нь юу хамгийн чухал амьдралынх нь үнд цэнийг нь хүртэл ингээд ойлголж өгч байгаа тэр нөгөө нэг телевизийн сериал нь тийм байсан. Тэгээд тинчэн сарсан чинь атла энэ хүн болгонд тодорхой хэмжээгээр заавал бүр ингээд улаан цай минималист болоод бүх юм хаяал ганцхан гудстайгаа үлдэх бол биш. Хүн болгонд тодорхой хэмжээнд минималист энэ ойлголт ингээд яг зөв утгаараа хүрчих юм бол хүмүүс ингээд амьдралдаа юу чухал биш гэдгийг мэддэг болчих юм бол айгүй зүгээр санагцсан. Ялангуяа манай монголчуудад тийм бол одоо хэрэггүй зүйлс дээр хэтэрхий их мөнгө үрээл ч юм уу эсвэл хэтэрхий их тэр мөнгөийг чи яаж олох гэж ямар хэрэг цаг зогорч байгаа зарцуулж байгаа лээ тий. Тэгэл амар их цаг зогорч ажилласан мөнгө осны тэр мөнгөө хэрэгцээгүй зүйл дээр зарцуулаад дараа нь тэрнээсээ өөрөө стрессэнд ороод өрөнд ороод ч юм уу тий. Тэгхгүйгээр ингээд юу надад хамгийн чухал вэ гэдгийг тодорхойлцсон ойлгоцсон хүмүүс тэр илүү ч тий аар сархын замын юмнуудад бол нэх тий цагаа алддаг юм байна л гэж ойлгосон. Тэнгүүтээс энэ чи яаж авахгүй юм. Гэр яг юм эмгэцэлттэй дис дараалтай бүх юм байх байрандаа байгаад юм гоё төгцтэй байхаар гэр бүлийн уур амьсгал хүртэл таад маш гоё байна. Асуудын хоорондын харилцаа хүртэл. Угаасаа яг одоо чи ч нөхөртэй гэр бүлтэй, би ч гэр бүлтэй хүүхдтэй тий. Ингээ одоо бадаа төгсгөр угаасаа л яг тийм л гэдэг шүү. Гэр ингээд эмгэцэлттэй, дулаахан, хоол ундтай ингээ сайхан байхаар хичнээн сайхан байдаг лээ гэр бүлийн уур амьсгал. Тэ мэ? Тэр яг энэ чинь зөвхөн гэрээ цэвэрлэх биш, цаа дутхан маш гүн гүн би амьдралыг өөрчлөх, стал өөрчлөх маш ичээд байгаа юм шиг байна дөө. Угсаа дотор нь зөндөө юм байгаа одоо энэ юм яа. Тийм ээ. Энэ дуусахгүй. Тийм нөгөө дуусахгүй маш бас өргөн сэдв. Ер нь аль нэг энэ талаар ер нь сонирх. Ер нь манайх аягүй сонирхдаг болсон мэлээ зүйл. Минималист амьдрал. Амьдарч байгаа бас зөндөө олон хүмүүс ийм лээ. Бид нар сайн мэддэг яваадсан ч юу вэ? Бараг нэлээд хэдэн жил амьдарч байгаа. Бүүр ингэ минималист амьдралтаа Хэм маягт орчихсон юм уус айгүй хэд юм бэ. Тэгээд би бас айгүй тэрийг сонирхоод одоо нэг харин яг тийм хүнийг нь олж агаад ярилцаж үздэм билүүгээ бодоод байгаа. Хүмүүс айгүй санал тавиад байгаа. Минималист амьдралын юм агаар амьдарч байгаа. Би чанд нэг хүн санал олгоё. Гэхдээ яг одоо зүгээр би нэг дагдаг нэг ганц минималист таньдаг хүн байна Монголд. Таньдаг ч гэдэг би зүгээр дагдаг инста дээр минимо гэсэн тийм юм та инста хайлтай. Аа за би дараа нь тань саяг нь авчиж заа. Сонирхоорой за. Тэгээ. Айоо яг л минималист амьдралтай хавхан санагцсан. Аа. Зя окей. Зя өөр инспирашн авсан юм. Иймэрхүү. За яг одоо юм ядлаар иймэрхүү байна. Оо тэгээд нөө юу штэ нэрэ? Чи их мах их тань штэ. Би бүгэ манай одоо хүүгийн юу? Басынийх нь багш уу? Аа багш. Тэр ахыгаас онцлж хэлмээр санагдчихээн. Яагаад гэхээр би ч өмнө ярьжсэн шүү дээ. Айгу. Тэр айгу гой гэр бүл байдаг тийм. Нэг охинтой ингээд ихнэртэйгээ гурулаа. Эхнэр юм ингээд насаараа нахаа идэж үзэж байгаагүй бүр төрөлхийн цагаа болчихж байгаа. Тэгээд өглөө дандаа 5 цагт ус жоо гэдэг. Би тэр ахтай ингээд лацаар ярьдаг байхгүй хүүхийн багштай. Амар гой нэ эмгтэн найзаар чиг айгу гой ярьж чаддаг. Айгу гой юм нээлттэй, айгу эрэг үзэлтэй, эрэг хандлагатай. Маш хөөрхөн гэр бүл байдаг. Айгу гой эрэг сэтгэлх бар тийм. Эхнэр нь ч гэсэн аягүй хөрхөн гоё хийдэг, таарлтгаар ингээл юм аягүй гоё тийм тах энергитэй.
Тэнгүүд ихнэр нүглээ алган таамцагт ажилласан босоод нэг цаа йога хийдэг гэж аа. Тэгээ угаасаа цагаа болсон тий хүүхдтэй ингээл аюу анхаардаг. Аа тэнгүүд нөхрөн болохоор юу хоош төлөв өнгөрт өмнө амьдарч байгаа шивэд дэрсэн. Гэхдээ өмнө амьдарч исэн газар та болохоор аврагчийн баримжаа курсчлөө төгссөн. Усан цэлтэр. Тэнгүүтээ тэрүүгээрээ энчээ хүүхдүүдэд ингээ ганцаарчлсан сургалт цаадаг. Үнэн аюу боломжийн. Яг шивэдээ өөртөө юунд би буу явж исэн баггүй манах уу? Хоёр ч удаа хамт аюунд дууланд одоо сургалтанд суучсан. Нэг дор ас нэг дор ээж 5-6 охины багш нар ч юм уу байдаг. Үний хувьд яг юм багшихтай ижилхэн. Тэнгүүтээ цаг нь арай баг. Зааж байгаа юм нэг сүртэй онцгой юм бол байхгүй. Санагдчихсан. Би магадгүй мууг нь олсон биш магадгүй л та сайн мэдгүй. Тэгээ угаасаа би бүд чинь сургууль нь 2 дугаар ангид нэг хагас семестр, хагас жилд нь усан сэлтэн хичээл ороод тэгээ тэр нь 3 дугаар ангичлал нь арай хагацсан. Тэгээ тэрийгээ үргэлжлүүлээд өөрөө тавиараа сурах хэрэгтэй. Дараа нөгөө юу дунд сургуулаа төгсгөөд тэрүүгээрээ шалгалт өгч усан сэлтэндээ заавал тэнцэжж дараахан дэшээ курс руу ордог байхгүй. Тэгэхээр айгүй чухал одоо юу хичээлээ зүтгэх гэсэн үг. Тэгээ би энэ багшиг олоод энэ багшиг одоо явуулъя гэж яриад явуулсан ба би үнэхээр талархаж байгаа. Маш маш хайртай сайтай хүүхдэд заа гарга байрлал сайтай тий. Өөрө би усан сайн нэг удаа охноо аваад хүүгээ авахт нэг удаа цуг дээр пациент маачаа цуг явсан. Өөр айгүй гоё хүүхдтэй ями гоё ойлгомжтой гоё даадаг. Ямар ч гоё төгтэй даад энэ ямар ч зүг аргаар даад энэ тий. Өөр ямар ч мундаг сэлтий. Үнэхээр гоё гэр бүл санагцсан. Тэр хоёроос бас би амар таамал танихгүй хуваараа ерөөхдөө минь тустай та хамт уурштай явдаг. Маш их юу авдаг шүү. Ирч хүч. Тэр өсөхөс ч байгаа болов. Тийштэй амар мундаг тий. Шүү. Гоё биш үү? Тэр хоёрыг таньнаа. Тэр хоёртай хүнчлэн англины курс хамт явжсэн. Ста мундаг ихчээд. Бас сайхан гэр бүлээ тэр хоёр бас үлгэрч шаамар тий. Тий үлгэрч шаамар гоё гэр бүлүүд ээ нэг. Зя. За миний урам авсан юм уу ярья. За юу яа гэсэн чинь би бас нэг номнос уншсан нэг юм аа бүр өнөөдөр ягаад чи ярмаар санагдаад. За тэр нь юу вэ гэхэлэр бид нар ингээд нөгөө нэг өнгөрсөн амьдралтайгаа амар зурлалтдаг юм байна. Ер нь гээл өөр дээрээ чсэн жишээ аваад үзэхлээр өөр хүмүүстээр чсэн жишээ аваад үзэхлээр ингээд хүмүүсийн яриаг энэ сонсохлоор энэ өмнө нь хизээ юм байсан энэ гэл нэг тиймэрхүү их сонсогддтой шүү дээ. Өмнө нь хийх юм эсвэл хэл тунд нэг ийм юмнууд яригддаг ч юм уу, тиймэрхүү юмнууд тохиолддог гэдэг. Тиймэрхүү яриад маш их байдаг. Тэгээд гэтэл нөгөө яг үнэндээ ингээд бодоод үзвэл тэр өмнө нь хийх юм байсан гэдэг. Тэр хүн чинь өмнөх шигээ бол хизээч байхгүй шүү дээ. Ягаад гэхэлэр өдөр, сар, цаг, минут, бараг секундээр л тэр хүн чинь ойлгож ухаарч, өөрийгөө өөрчлөгдөж, тийм өөрчлөгдөж байгаа. Хүсцүүсээгүй ч юу нэг өөрчлөлт хийж байна. Тэгээд би харин нэг номноос ийм гоё ишлэл уншсан. Тэр нь болохоор хүн өнөөдөр хинч байж болно. Ярса хинч байж болно. Гэхдээ одоо маргааш нөгөө өдөр ирээдүйд хэн болохыгоо хүн өөрөө сонгодог. За сонгохдоо яг өнөөдөр их шиг үлдэж ч болно. Эсвэл бүр өчигдрийн хаалтаг давтаад хийсэн ч болно. Эсвэл өмнө нь байгаагүй бүр шинэ дөлгөөнийг ч юм уу шинэ төвшөөг шинэ мартаг бүтээх боломжтой. Энэ бол тухайн хүний өөрийнх нь сонголт. Амьдрал дандаа ингэ сонголт ирдэг. Сонголтноос өөрөө ямарыг сонгон тэрүүгээрээ л амьдардаг. Тэгээд та өнөөдөр ямар байна? Энэ бол таны сонголт гэдэг нэг юм утгатай ажиллал хийсэн байхгүй. Тэгээд одоо жишээлбэл өнөөдөр миний байгаа одоо хувь хүний хөгжлийн төвшин ч юм уу эсвэл одоо миний байгаа амьдрал, байгаа байдал маань энэ бүх маань миний сонгосон л амьдрал. Учираас би одоо ингэ л одоо яг байгаагаараа дэлгөөн гэдэг нэг хүн байгаад байгаа ш. Яг тэр шиг та ч гэсэн таны сонгосон амьдрал учраас Марта яг өнөөдөр ямар хүн бэ? Яг тэр хүн л байгаа. Бүх зүйл одоо ерөөсөн хүн өмнөөс нь сонгоогүй, хүн өмнөөс нь чи ингэж амьдр гэж амьдруулааг өөртөө л сонгож шийдэж одоо яг одоогийн амьдралд байдаг аа гэдгийг амар гоё тайлбарласан байсан. Тэгээд нэг гоё жишээ байсан. Тэгээд тийм учраас ирээдүйд бид нар өөртөө ямар болохыг хүсэж ин тэрнээсээ ерөөсөө айхгүйгээр айгүй зоригтойгоор ингээд өөрийгөө хэн болохыг одооноос эхлээ сонгох хэрэгтэй гэсэн байгаа байхгүй. Тэгээд тэрнээ нэг жишээ байсан болохоор нөгөө Джим Керри штэ одоо нэг жүжигчин чим гэрээ гэдэг тестэн комедигаар хүн болгонс мэдэн штэ ингээл амар хамгийн масктэр таа чим гэрээ гэл хэлчихэ баг тийм Джим Керри 87 онд гэдэг чи одоо таныг төрөхөд Джим Керри нусаа гожилсан залуу ээжээ юу жүжигчин мүжигчин тэгээд годомж гисэл одоо ингээл явдаг тийм хүн байсан гэж аа тэгээд
Jim Carrey 87 онд ингээд өөрийгөө би одоо би яваал ирээдүйд одоогийн шиг хязгаарч амьдрахгүй. Би ирээдүйд та шал өөр хүн болно. Тэгээд одоо энэ Jim Carrey-гийн түүхийг яг энэ зүйлийг айгүй хүмүүс юм юм дээр дурддаг юм билээ. Аа. Би бол ирээдүйд мундаг жүжигчин болно гэж хэлдэг үс юм байна л да. Хүмүүс нэг итгэдэггүй. Аа. Тэгээд ямар ч санда өөрөө өөртөө ингээд цаасан дээр зүрх өөрөө ингээд одоо төсөглөөд мөрөөдөд цаасан дээр Jim Carrey танд жүжиглэх урлагийн одоо үйлчил жүжиглэх одоо ажил хийсний чи үйлчилгээний хөлсгөөд 10 сая ам доллар одоо бичлээ гэдэг өөрөө өөртөө чек хийчихэд гар ус хүмүүсийг зураад л өөрөө өөртөө энийг одоо миний 95 оны миний ирээдүйн 95 оны талархлын баярын өдөр одоо энэ чекийг би аав нэртгээ бичижсэн юм байна. Тэр чинь одоо 87 онд байгаад 95 он гэхлээр чинь 8 жилийн дараа хамдэрлаа. Тэгж өөр төсөөлсөн байгаа байхгүй. Тэг хүмүүс бол ингээл тэр үед нь итгэж мэдгээгүй ингээл өнгөрсөн юм шиг. Тэгтэл яг бодит нөхцөл байдал дээр Jim Carrey бол хизээч хэмдлэхийн алдартай юм одоо мундаг жүжигчин болохооргүй. Дээрэс нь 10 сая ам доллар битгий л тухайн үедээ ингээл орлогогүй шахуу тийм юм байсан юм байна л да. 10 сая ам доллар гэж бичигдэн хүмүүс шаалж малал. Тэгсэн чи 94 онд яг энэ үйл явдлыас нэг одоо төсөөлж мөрөөдснөөс нэг жилийн өмнө буюу 7 жилийн дараа жинкнээсээ Jim Carrey өөрийнхөө тоглосон нөгөө Dumb and Dumber лөө юу лээ тийм Patrick кино нэг юм юутэй дэжтэй нэг юм нэг цөөх үстэй нэг юм урт шар үстэй нэг бас нэг инедмэн жижиг шахах гэдэг штэ нэрийг мартчихлаа арай нэг махлагдав Jim Carrey тэрээр хамт та тоглосон хоёлаа нэг нохоотой машин унаал нохооны салон чөлөө нохоо барьдаг ажилчлуу нэг юм хийгээл ингээл амар ядуу амьдралтай ингээл тэр хоёрын нэг тийм инедэ амар инедмэн кино гэдэг хөхгүй би одоо нэрийн сайн санахгүй байна тэр кинон дээрээ тоглоод жинкнээсээ 10 сая ам долларын үйлчлэгээний хөлс авч ирсэн юм байна 94 онд амар мундаг байгааз тэгэхээр тэр хүн ингээд өөрийгөө ирээдүйд хэн болохыгаа зүгээр л 87 онд л өөрийгөө бараг шийдчихсэн сонгоцсон байгааз тэг өөрийгөө би ирээдүйд ийм хүн болно гэж мөрөөдөл бичсэн тухайн үед хүмүүс аа за гэж ингээд итгэхгүй юм байсан тэгэхээр хүн ерөөсөө өөрийнхөө ирээдүйг багаар бас нэг төсөөлөх шаардлагагүй том төсөөл мөрөөдсөн ч болно. Яа тэгвэл тэр чинь тэр хүмүүс хийх гэгээгүй тэр хүн өөрөө бүтээх учраас өөрийгөө чаднаа болно бүтнэ л гэж бодож байгаа бол тэрэндээ айгүй зоригтой ихтгэлтэй байх юм бол өөрийгөө ингээ ирээдүйд хинж болгож урлаж бүтээж болох юм байна гэл амар гой урам төрсөн. Тэгэл харин ягаад чи өнөөдрийн подкаст дээр энэ ярьмаар байна. Наад дээр чинь нөгөө нэг secret номон дээр гардаг нөгөө юм чи ингээл бас тий Тэг харин тийм. Тэр их ч одоо харин бүр эсвэл нөө монголчууд дээр байсан. Манай монголчууд чинь аим мундаг одоо ингэ бодохоор дээр үн тэр зүрц зүүнүүд амар гой гой. Одоо жишээ наадхан дээр ч уйлдуулаад офис дээр бачсан ч амарч дээ. Сансангүй. Танаа сайн бол заяа сайн ч гэдэм үү те. Гэхдээ тэр ойлцохгүй юм шиг байна. Энийг бодчихсон ч мартчихсан. Тэгээ харин тэгэхээр бид хэд одоо ерөөсөө одоо манай сонсож байгаа сонсогчид ерөөсөө өөрийгөө голч болохгүй юм байна. Тэгэхээр одоо хүн таны хажуунаас чинь за одоо чи одоо хизээ юм болно гэж үесэн сараа чи сарааг тийм болсон байхыг харуулстай нэрэв гэл хүн бол юу гэж шилж магадгүй хажуудлын хүмүүс зүгээр л нүдэ айнал тэднэр хүмүүсийг төсөөлөхгүйгээр Тэгээ би аль бүр ингээл амар амьдралгүй бүр ингээл амар тэнгэрийн юм уу хүмүүс мөрөөд трийг одоо өөрөө би тийм болох гэж хичээм чи гэж бол хэлэх гээгүй. Аа өөрт чи ямар мөрөөдөл өгдгийг тэр мөрөөдлөөр чийлэл одоо Марта их чи танд нэг мөрөөдөл байгаа шүү дээ тэр мөрөөдлөл би юм ин яг л тийм хүн болно гэл өөрөө тэрэндээ итгээд төсөөлөд бодох нь яг л нэг альтруин тэр ярьсан secret гэдэг шиг одоо энэ чинь бас л ном болгон дээр хүн болгон л яриад байгаа нь тархины далд ухамсарт хүн юу бодогдно тэрийг өөр ирэхгүй ингээ үйлдэх гэ тэрнийхээ төлөө ингээ автоматар зэржигдэг гэж байгаа байхгүй тэгэхээр хэрвээ би ингээл одоо үнэхээр л амар хэцүү амьдраад байна би юу нэ энэ айдлаар ингээ ахмал би удахгүй сте амар хэцүү болох юм шиг байна гэж бодвол үнэхээр л хэцүү байна эсвэл ингээд би энийг сайн хийчих юм бол би эсвэл ирээдүйд заавал ийм хүн болохын тулд ингэн би тэгнэ гэдэг нэг зарчих юм бол тархины нэг далд тухамсарт нь бас тэр нь бичигдээ тэрнийхээ төлөө өөрөө автомат өөрөө ирэхгүй хичээгээд та өнөөдрийн одоо дөлгөө намаартаа сараа зэсгээ биш ирээдүйд таны тэр мөрөөдөжсэн тэр хүн юм ч бол болох бүрэн боломж байгаа юм биш үү би энэс дэ айгуу сай хаврам авсан аль болох муухай юм яаж болохгүй те Муухай юм аа бодоолох юм бол тийм тийч би хэлэх нь шүү дээ. Бодох талаас нь л бодох хэрэгтэй.
Тэгэд нэг тийм сайхан урам авчаад л би за би ерөөсөө би ч нөгөө нэг би одоо тийм юм хий нэм ном бичнэ гэдэгтэй ерөөсөө итгэлгүй байдгуус ахгүй. За миний ном бичнэ гэж яах втэ мох втэ гэл. Одоо бол бистэ амар уран зоригтой бичиж байгаа. Өдөр болгоо ном бичих цагаа өөртөө гаргаад тэгэл яг тэр цагаар над руу хинч залгасан би уцаа автгүй. Тэгээд яг тэр цагаар хүмүүс ингээл яг ингээд нэг онцгийн шаардлагагүй ингээд мессежээс ээжрээр юм ирэх юм уу яг тийм үнгүүт би ингээд яг өөрийнхөө тэр цагийг амар хамгаалаад би яг л ингээд зарсан би олын нэг хий чадна би одоо энийгээ заавал хийнэ гэл ингээд бодоол тэгээд л одоо намаа бичээд л урам зориг ороод сууж ин да тэгээд энэ үнийг бас олон хүмүүс сонсоод өөр өөртөндөө урам зориг аваасай гэд Короны юу ч санчлаа. Амны бэлгэш бэлгэх. Аштын бэлэг. Тийм дээр энэ зүрх зүгээр надаа амар үнэн санагдаад байна. Ямар ч мундаг байсан гэж яг бодлоочтой шүү. Тийм сонинтай. Зя юуны талаар талархал. За юу яа? Талархлаас өмнө би чам нэг юм байна. За би юу гэж бодсон юм аа? Нэг чамаас нэг юм асуу гэж бодсон. За. Яа тэгэхээр чил өөрөө хүмүүсээс юм асуувал тийм хөвчлэн. За дөлгөн гэдэг хүний чиний блог орч юм уу? Тиймэрхүү юм аа хүмүүс бол ерэн дүгнэж байгаа. Гэхдээ чи өөрөө яг зочин болоод ороод яг өөрөө уудлаад ирдэг юм бас хавар штэ. Тэр болгон. За миний мэд хэсгээтэнд нэг орсон байгаа. За хэсгээтэн хамгийн ээлэн болонгүй гүн гүнзгий ярьсан тэдүүн хадам явлаа. За тэгмүүд би ингэж яаж чам. За хүн болгоо ямарваа хитэй нэгэн тах ямарваа нэгэн байдлаар гонж батрах үе гарнаа. Тэлэр унах тий. Тиймэрхүү үедээ яаж өөрийгөө басгадаг вэ? Юунаас ч хамгийн их ирч хүч авдаг вэ? Магадгүй энийг сонсож байгаа хүмүүс чамайг арай ондоогоор харна. Дүлгөн гэдэг хүн чинь аа ийм хүн юм байна. Аа тэгээ чиний тэр арга магадгүй зарим нэг хүнд хэрэг болж магадгүй. Гэтэ энэ дээр нэмж хэлэхэд хүн болгонд өөр өөр ингэс арга байгаа. Тий. Арга байгаа, туршлага байгаа. Хүн болгон ч өөр өөр ингэсэн төлхөөртэй. Тэгэхээр хүн болгон өөр өөртэй тэрийг амар хайж олох хэрэгтэй юм шиг байна. Тэгээ чиний хувьд юу вэ? Зя. Гинтээ. Зя, чи чад юу ийм юм болоо нэрэ? Гинт бодлоо. Бодолсэн ч. За өмнө нь бол яад гэсэн юм бэ? Одоо жил мэл 2 жил мөлийн өмнө сэтгэл мэтгэлээр анаа хямарч мэмэр хараа бичлэг үздэг гэсэн юм байна. Өөрийгөө одоо сэргээх инээдэмтэй бичлэг ч юм уу эсвэл урам зориг өгөх одоо янз бүрийн спичүүд ч юм уу ингээл нэг эсвэл одоо нэг тийм одоо юу гэдэг нь штэ. Нөгөө нэг хүмүүсийн одоо уналтаас амжилтанд хүрч чадсан тийм нэг богинохон сторинууд байдаг штэ. Тийм. Фэйсбүүк дээр хөвчлээ авих байдаг гэсэн штэ. Тэрийг хийдэг байсан. Тэгээд ийм нөгөө нэг юун дээр фейсбુક дээр ингээл урмын үгс мөгс энтер гээл тиймэрхүү пэйжүүд эсвэл нөгөө нэг юун дээр одоо өдөр өдрийн daily inspiration ямар ямар юу ичлээ тий баахан тийм хуцаад би дагцсан мэт үсэ. Тэгээд янз бүрийн жоохон хямарч хямраал ч юм уу сонирн болохоороо тедрлөгөө ороод л ингээл яст усаагаа шиг л тэрүүгээр дутагдаал тедмэрэн рүү ороод ингээл өөртөө хэрэгтэй үг мөг олж уншаал эсвэл нөгөө бичлэгээ олж үзээд л эсвэл хаяад дуу мөс сонсдог байсан. Одоо жил гарынгийн өмнө 2 жилийн өмнө ч юм уу тэр авцсан. Тэгээ одоо ингээд сүүл рүүгээ ингээд хүн арай нэг өөрлөлт тийм шүү лээ. Сүүл нэг жоохон дархлаасууд юм болов. Би бас тэгж бодож байна. Нэг жоохон тэр тал дээр дархлаасуугаад эхэлдэг гэж магадгүй. Эсвэл арай нэг аа одоо би нэг өөр хувчрыг ойлгочлаа. Би одоо энэ юм бол хурдан гайг болох юм байна гэдгээ өөрөө ингээд өөрийгөө ойлгоод эхэлт юм болов. Сүүл үед бол би одоо тийш нөгөө нэг бичлэг мишлэг үзэл эсвэл нөгөө нэг үгээ хайж мэд судалж уншаалч юм уу? Тэгж мэх ерөөсө болцсон. Тэгээ нөгөө нэг дагдаг байсан хуудас моднууд маань сүултээ надад жоохон төвөгтэй болоод нөгөө нэг дагдаг байсан хуудас моцсаас лайк нөө си фэрстийг авч маваад. Тэгээ одоо нөгөө урмын одоо үгийг нь унших гэж шинтдэг байсан зарим хүмүүсийнхаа одоо нөгөө үгнүүдийг нь уншлаар харин ч ингээд жоохон төвөгтэй юм шиг санагдаад харин ч бүр нэг гутарсан зориулсан юм шиг юмнууд юм шиг санагдаад. Тэгээ зарим төр юмудаа ингээ C-first-үүдээ соличчих байгаа хгүй бүх юмудаа. Одоо ерөөсөө нэг амар том арга хэмжээ авдаг болсон.
одоо бол дуу муу сонсоод одоо ингээл нэг тиймэрхүү төр зүрийн арах цаах юм бол надад яг тэрүүхэн дэртэл тэр үедээ л аргалдаг байсан юм байна лээ одоо бодсон чинь. Яг нэг тухайн үедээ л тэрийг уншсан нэг хэдэн минутанд л ингээл нэг төрхөн тайвшираад тэгэл яг ерөнхийн нэг жоохон сэтгэл готрал өөртөө итгэхгүй байгаа итгэл ч юм уу тийм минут нь ерөөхдөө үлдээл ингээл яваалаад гэсэн. Одоо нэг гайхамшигтай арга байгаа. Тэр нь болохоор одоо хамгийн чухал үед олж хэрэглүүлээд байгаа гэсэн. Гэтэ энэ аргаа би одоо нэр мэрийн ч мэдхгүй, хүмүүс юу гэж нэрлэдгийг ч мэдхгүй ингээл өөрөө өөртөө л хувьтай ингээл энэ аргаа хэрэгжүүлээл одоо сүүлийн нэг жил ч юм уу явсан юм байна бододсон чинь. Тэгээ тэр нь болохоор зүгээр л дуугаа болох. Одоо дуугаа олчдаг би. Чимээгээ хураагаад хинтээ ч үж ярихгүй байгаад тэгтээ тэгтээ амар удаан үргэлжлэхгүй л дээ. Гунж гутраал нэг сонир мэнэ болчих учраас чимээгөө болоод өөртөө тийм юм бодох нэг тийм акшин олгох газар ч юм уу эсвэл одоо ганцаараа байх юм бол аюу зүгээр идэнг ганцаараа байхлаараа би яг өөрөө хөссөн юм хийгээд хийгингээ ингээд дотроо би бодоол идэхгүй. За яагаад ингэсэн юм болоо эсвэл одоо хинэгтэй муудчих юм бол нөгөө хүний хадлаа өөрийгөө оронд нь тавьж үзээл ч юм уу. Айл болох гэхдээ тэр бодолтой ингээл нөгөө нэг хямарч мемрал гунж мэн алмиараа л хитгэж бол бодохгүй л дээ. За яаж одоо энэ хөслөлдлээс яаж гарах вэ? Одоо ингээ яах вэ хүү? Тэгэл юу харандаа би нөгөө нэг 050 харандаагаар бичих амар туртай. Тэг 050 харандаа тэмдэгт хоёроо барьж агаал тэгэл ботсон бүх юм бичдэг. За жишээлбэл одоо болохгүй юмнуудаа жигсааж бичээл. Тэгэл энийг одоо ингээд 5-10 юм болохгүй санагдаал ч юм уу те бухимдуул алгаа ч юм уу тэр 10 юмаа биччихэд ард талд нь энэ 10 юмыг би яаж ингээд одоо болох уу? Энийг яаж зүгээр болох уу гэдгээ бодоод ард талд нь чадхуудыгаа одоо зөвлөдөг ч юм уу дарж мараал. Ингээл ингээл ингэсний дараа миний тэр тэмдэгт бол зүгээр нэг ямар ч хүн ойлгохгүй нэг галзуу үний өдрийн тэмдэглэл шиг нэг тэр цаасан тэг амар болдог заяа. Тэгээд хамгийн сэлтэн тэгээ болон тохоо мохоод нь аа тэгих ёстой юм байна гэж энэ тэнд нь ингээл өөрийнхөө орж ирсэн бодлоодаа бичээл ингээл одоо нэг ясны өөрөө өөрийгөө л буцаагаад ингээд өөртөө яриад өөрөө өөрийгөө буцааж яах ёстойгоо ойлгож аваад тэгээ хамгийн сэлтэн юу хийх ёстойгоо мэдчихээ тэр үнийг цэвэрхэн цаасан дээр хийх ёстой юмнуудаа бичдэг. Тэгээ одоо ерөөсө миний одоо гарт ойрхон байдаг хідэн тэмдрүүд бол яг хүн сөхөд унших юм бол энийг галзууных шиг тэгсэрнээсээ тэр тэмдрээ би энэ тэн тавайл тэмдрнүүдээ ингээл бичээл гэдэг заяа. Тэр төвшөө бол одоо энэ бүр амар ойлгодог болсон. Аах ингээл наваа чи яагаал ингээл энэ тэн цаас иглээл ингээл хачаач юм зураал бичээд өгдөг. Тэгээ одоо болохоор энэ арга надад амар тусалдаг. Энэ арга болохоор яг өөрөө өөрийгөө юу хүсэж байгаагаа а дээрэс нь юмыг ингээл олон талаас харах боломж олгодог. Болох байгаа проблемэ чинь биччих юм бол энэ проблем юунаас үүссэн бэ гэхэл ингээл зураг шиг би зурж мураал энээс үүссэн гэхэл өөрө график шиг юмнууд зурж мураал ингээд ингээх хэв дуртай байхгүй мэдгүй энэ бол миний л онцлоглох л та. Тэгээд тэнчэнээсээ ингээд тэмдэглүүгээ харахлаар ингээд өөрийнхөө одоо нэг бухимдал харч чадахгүй байсан тэр зүйлийгээ ингээд одоо бод томор хар одоо холоос гаднаас харах боломж олддог гэх юм уу? Тэгээ тэрний хадагаа ингээд өөрөө өөртөө аа ингээх хэстэй юм. За тэгвэл би одоо энэ болохгүй юм чи одоо ингээх хэстэй юм байна гэд гаргалгаануудаа гаргаж ирээд тэгээд тэр асуудлаа тарт орно гэж шийддээд нэг иймэрхүү л болчиход байгаа. Тэрнээс л яг ингээд нэг гониглал тэр шигтэй ингээд гониглал бодоол ч юм уу. Хойч юм бол би яг тэгдэс тэгээл нэг дуу сонсоод сэрглээ сэрглээгээ яг яах юм. Тэр нэг гонигласан горшилтгааныхаа утга учирыг ингээд яг яагаад тийм асуудал төрөв яагаад гонь өдлөө яагаад хүнтэй хэрэлдэв эсвэл яагаад ажил маань бүтэхгүй юм чи тийм үү те тийм юмнуудыгаа нүг яагаад тийг нь олохгүй зүгээр тухайн үедээ л ингээл төрөв бичлэг үзэл арах цаачаал дуусан сал арах цаачаал нөө нарийн одоо очрыг нь тайлахгүй яваад талаар магадгүй 7 хоногийн дараа дахиад яг тэр проблем дахиад үүсдэг дахиад сэтгэлээр унах дахиад ингээл юм үүснэ тэгэхээр нөгөө нэг очр нь тайлахдахгүй болохоор сэтгэл аюу төвхтэй дэж штэ яах ёстойгоо ойлгохгүй. Тэгээ тийм нэг юм сайхан аргатай болсон. Хоёр дахь сайхан арга нь бол би яадаг. Төвшөөтэй маш сайн ярьдаг. Одоо яг ярих юм бол төвшөөл байгаа хажууд. Тэгэхээр би бодохтой болохоор хүн хэрэв ямар нэгэн бүр айгүй хүнд хэцүү юмд орчлохоор өөрөө ингэ шийдэж чадахгүй сохорчтой юм шиг байгаа. Ганцаараа бүр хит мянга оролдо зарим зүйлийг. Тэгээ тэрэндээ бүр ингэ хямарцаа яа ингэ өөрөө бүр очроо болохгүй ингээд ийм гацаанд орсон юм үедээ хин нэг нээс авал тусламж авах хэрэгтэй ах гэж би боддог. Тэгээ тэр хүн магадгүй миний харж чадахгүй байгааг ч юм уу хэл чадна. Миний одоо бодож төсөөлөөгөө хэл чадна. Гэтэ тэрийг бол мэдээж хамгийн тотны намайг сайн таних хүн маань одоо мэдэх хүн маань
тгийж хэлж чадна гэж боддог учраас би төвшүүдийг дандаа одоо бүр болохгүй хэцүүдсэн зүйлүүдэд төвшгэс асуудаг. Ингээ надад ийм гисэн одоо яах вэ гэдэг. Тэнгүү төвшөө надаа аа на чи гисэн биш үү за эсвэл чи жоохон хүлээ яарч битий үлдлээгээрээ тэгвэл чи буруу дээ шүү ч гэдэг юм уу. Тэгээл би за окей гэл. Тэгэл нэрээ яг тэгж ярилцаж хийсэн юм ягаад чи ингээ нөө хоёр хүний санаа бодлоор шийдвэр гаргасан учраас бас арай дээр байх тохиолдлууд байдаг. Тэгэхээр одоогийн байдлаар бол ийм хоёр аргаар л одоо гуйнайж гутрах эсвэл ямар нэг асуудалд орох одоо тээ юу үлээдэйн тэр бүхнийг л одоо ингээл давж тулдаг болсон байлээ. Ийм л аргатай да. За за чи нэлээд гүнзгий хариуллаа. Тэгээд энийг сонсож байгаа хүмүүс сонсогчд маань сонсоод юуны түрүүнд өөр өөртэйхөө түлхүүрийг олох хэрэгтэй миний бодлоор. Хүн болгонд өөр юм гэсэн тийм онцгой түлхүүр аа тий. Жишээлбэл яг чиний арга өөр нэг юм тохирхгүй байж болно шүү. Ямар ч тохирхгүй нэмэрхгүй юу ч үлчлэхгүй байх боломжтой. Тэр өөрсөнгөө юу ч хийж болно. Юунаас ч ирчүүч энерги авдаг гэж болно шүү. Тэр юуны түрүүнд аюу олох хэрэгтэй би нь шүү. Яа ч юмас энийг асуусан гэхээр би айгүй өөрийнхөө хитэж бодожоогүй нэг айгүй сонин юм аа саяхан олж илрүүлсэн байхгүй. Би бүр айгүй гахат хүн дээ яасан гэхээр за ямар нэгэн байдлаар сэтгэлээр унах ч юм уу иймэрхүү үедээ би яадаг гэсэн. Би voice айгүй сонсдог гэсэн юу нэ үздэг. Тийм шүү дээ. За voice. Би бүр voice руу орчмал нөхтөг зүгээр л үзэл заавал гонж батарсан байх албагүй л дээ. Ямарваа нэг үед бай сутх юм бол би зүгээр цанаас эрчвч надад мэдрэгддэг. Бүр амар гоё. Нэг үсч юм бол бүр нэг хоёр цагаар тасралтгүй үсээс очдог бүр энэ тийм тийм мэрэгжлийн төвшин юмнуудыг. За тэгээд за тэгээд янз бүрийн гоё юм нөө сэтгэлөхөр гоё юмуд подкаст ч гэдэм үү. Хүний гоё хөсөн ярилцлахнууд те. Хүмүүс хөсөн ярилцлахнууд амьдралын гоё түүхүүд. За тийм хүн мэдээж шин хүмүүс яг тийм хүү байгаах миний бодлоо. Тийм. А тэгээд мэдээж цоглог гой дуу сонсогч тийм ба туртай. За тэгсэн чи яасан гэхээр би өмнө бизээж корейн pop сонсож байгаа. Би ч энэ нэг талаар яах вэ? Үгүй. Би корейн pop гинцээ явахдаг болсон төхөө. Би нөгөө том их жаа охин манай эхлэнч бас корейн pop сонсох аягүй сонирхтай байна. Зөв ер нь Монголд байгаа өсвөр насны хүүхдүүд би тэгэл одоо юм корейн pop hip hop юу юм бол сонсдог. Би бол Blackpink гэдэг хамтлагийг бол сонсдог. Би тоор сонссон Blackpink-ийн хамтлаг байдаг гэж бол нөхрөөсөө сонсч байсан. Би эдээч сонирхож үзэж байгаагүй байхгүй. Тэгээд би бүр ингэж авч байгаа санаадгүй Blackpink-ийг үзээ. Тэгээд дээрээс нь тэр нэг зөвхөн тэр дуунд нь биш би тэдрийн нөө салан хамтлагч ямар амар бэлтгэлийн үр дүн, ямар амар хичээл үр дүнгийн үр дүнд ямар гоё жиг амар гоё бүжгэлдүүлээ те. Монгол одоо хамтлагууд ганц анта дутагдаад байдаг юм нэштэй бид нар яд үзэж гин өдөр ингээд тэмцээн юм уралдаан харахаар маш гоё бүжгэлдэг авьяас байна даа. Тэгсээр нэ жигдрэлтэн дээр дандаа болтгоо аль нэг заавал зурдаг нэг л бохор гэдэг байхгүй. Тэгэхээр манайхан аюун нүг дутуу бэлддэг гэсэн. Хүмүүс толонгийн амьдлагыг бүр яг нэг юм зүтгэж юм шиг бүр амар бүр хамаг сэтгэл бие зориулаад яалч та наа аюуд том спонсортай ингээд за хөрөнгө мөнгөөр тавтагддгүй болохоорс асуудалгүй байдаг л хаалтаа. Тэгсэн чинь Blackpink-ийг үзэж байгаа. Чи цаанаасаа би бүр орой үзчихгүй тэр гээ. За. Би бүр шөнө 2-3 цаг гэр үдэ хитсэн тухай аюулсан. Би бүр зүгээр салгаждаггүй. Би аливаа нэг юм үзэхээр уурга салгаад ингэ бай чаддаг байхгүй юу гэн. Шууд юуч байцсан, шууд болоод унтах чадвартай байхгүй юу. Би бүр ингээл үтэрэлсэн. Миний бүр ингээ ирч очих антраал би уурга татраасаа мэдрэн штэ. Би бүр ингэ зүгээр л ирчээч ондраадсан. Тэгэж үзэж явжгаад нөө юу гүцсэн. Blackpink-ийн бүжиг болс яг хав тиймэрхүү боломжийн. А дуу нь бол үнэхээр гоё юм лээ. А тэгсэн чинь нөө нэг юуны IT-ийн нэг хамтлаг гарч ирсэн юм байна. Таахан шинээр. Тэр хамтлагийг чинь би ч юм уу дурлаа. Бүр баяр тэр үзэж барыг нэг удаа дараа заавал үз. Нэг л дуу наа, нэг л дуу. За. Тэнгүүд би яагаад ингэж энэ өөрөө бодоодсэн чинь би багаса бүжгэлэх маш сонирхолтой айгүй хоббит өгдөйсэн. Тэгтээ нөгөө тухайн маш чи дөрөв хөлттэй айласан тий. Тэгээ тухайн тийм илүүд туу нөгөө курс дуул юм хаварч байсан аав ээжийн цаг завч байгуулсан эдийн засгч амар өссөн лээ тухай дэрийн донд. Тэгээд тийм бүжгийн юмд нэг сурт хамагжаагүй сургууль дээр яг арабикийн дугуулсан ч гэдэм юм ямар хүм хүмд мэрсэр явдаг байсан. Тэгээд бүжгэлэх айгүй дуртай л хөлттэйсэн. Тэгээд сая дөлгөөнийг нөгөө юунд орох гээд тий. Хөрөнд орлого бүжиг сурсан чинь тэр сэтэл маань аягүй бутаа аягүй сэргсэн байхгүй.
би ч аим бүр хэлтэртэй юм байна гэдгийг мэдрээд тэгээд дэж явж байгаа сая харин тэр бэрхшээл үзээ тэр бүжгэлтэй энэ хараа би одоо тэр бүжгийн сурч эхэлж байгаа хгүй танд бүр бүжгэлийн бүжгийн сурмаар санагдаад би тэрнээс бүр амар хэрч инээр явсан тэнгууд би өөрөө би ийм амар гоё ирчүүчтэй гоё бүжиг дуу те ийм тавлаг ийм ирчүүчтэй нөхдөдийн хамтлагаас жишээлбэл корейн попс би амар гоё ирчүүч арч чаддгийм шүү гэд ямар ч цаолж илэрсэн нэг давхгүйсэн даваа 10 давдаг гэдэг шиг л би корейн pop хийхээ сонсгоо юу вэ юу яг л баян гэдэг ус хүмүүсийг өгөөсгөлтэй юм хэч юм сонсд юм бас тэлдэгсэн чинь яваа нэг тийм таа би бас blackpink яг нэг хэсэг амар сонсоод lisa-г бүр шүтцэн мэсэр чи lisa гэж өхөл тий тэр blackpink ч уус Америкийн чартуудыг тэргүүлээд байгаа гэлөө тийм сайхан нэг юм ирсэн санагдах юм. Аа мэдгүй. Дэлхийд амар болсон юм лээ. Тийм ээ. Одоо энэ Швед рүү хэлэн болохоор ирэх юм билээ шүү дээ. Оо тийм үү. Тэгээд энэ аялын тоглолтоор дэлхийд тойроод Ази орнуудыг тойрч байгаа шүү дээ. Одоо тэр төвөр нь дуусж байгаа. Тэгээд одоо Европын төвөр нь зарлагдсан мэт шүү дээ. Нэг юм дээр. Аха. Тэгэхээр одоо би яг хөөх бас ингээд ямар амар юм бэ гэж бодчихсон. Яалч байсан байлээ. Блэкпинк л. За тэний иймэрхүү байна. За, эсвэл сайн. За, тэг өнөөдрийн талрахал бол хянах уу? Хян би ахын нэр Ирхмэх. Ирхмэх аа. Ирхмэх. Тий. Ирхмэх байгаа. За, дээрээс нэг юм юм хэлэхэд юу байгаа? Ирхмэх байж удаа. Би ч айгүй асааттай, айгүй сайн асааттай болохгүй. Тэгээд манай нөхөрч айлын том доороо хоёр дүүтэй. Хоёр ихтэй дүүтэй. Тэгээ хоёр ихтэй дөх юм хоёр их нар гээд би бүгднтэй нэг аюу сайхан алдаа арилсатай байдаг. Аюу ихтэй нартай дүнжинтэй. Бид амар ацтай гэж боддог өөрийгөө. Хүмүүс ч нэг хатмын асуудал явах байдаг шүү дээ. Нэг зөндөл сонсогддог юм сандал кино өртөл байдаг тийм. Хатмууд их ер нь нэг тийм буруу шаасан чиг хандлага явах байдаг шүү дээ. Монголд бол тэнгууд би яач юм тэрний аюу талахмаар байгаа юм байгаад байна. Аюу сайхан хатмуудтай, маш сайхан хатмуудтай. Мм. Тэстэй маш их талархсан. Нийш охинтойгоо ярьтын хаяаца хойлооч явж үзээ. Таш шүү гэл баярлж байна оо гэл хойлоо. Хинтэй. За одоо нөгөө бэлгээтэй. Аа нөгөө бэр дүүтэйгаа. Тий, бэр дүүтэйгээ. Аха. Одоо сайн мадтай шүү хойлоо чадсаар гэлээгөө тэгэл тэрийн аягүй хойлоо мэдрэл ярьдээ шин. Аха. Айдаа сайн мадтай. Аха. Нэг лэх тоо сайн мадтай. Аха. Зэрэг хүн бол тийм байна. Аа. Жохон яач үгүй юу? Сунжраад байна уу? Гайгүй юу? Гайгүй гайгүй. Гайгүй. Гайгүй хаа. За, миний талархах хүн юм болохоо. Хөөе, одоо өнөөдөр хүнд талархахгүй. За. Би өнөөдөр гэрээ цэвэрлэлээ. Тэгээ тоос арчлаа. Ямар ч их юмтай, яасан ч их хэрэглэг юмтай. Тэгээд яла өчигдөр охиныхаа бэлдсэн говцнуудыг янзлаа. Яасан ч хэм цоглуулсан гэхэл ингээл юмнууда харлаа. Тэгээд өчигдөр байгаа амьдралдаа их талархах мэт санагдсан. Би өчигдөр нөгөө охиныхаа охиндоо зориулж одоо авсан юмнууд харсан чинь миний худалдаж авсан юм тун цөөхөн. Дандаа бэлгэнд ирсэн юмнууд их хөвчлэн байлээ. Тэгээд Швед улсаас хүртэл одоо 7 төрлийн бэлэг аваад хүүхдээ бүр памперс одоо нойтс үүдэг тосмос юу ч аваагүй бүх юм ингээл бэлэгнийх байцсан. Төрснийхэн дараа өмсөх хувцснууд нь бас ингээл бэлэгнийх. Тэгэл хэрэглэх ингээл юм болгоно бэлэг. Тэгээд би ингээл бүгдийг нь орон дээр гаргаад тавьсан. Нөө нэг бичлэг хийх гээд. Тэгсэн чинь манай орон дээр бүр багтахгүй амар их юм байгаа аахгүй юу? Хөөх бүр ингээл тий би ингээл нөгөө баг багаар нь эн тэндээс ингээл бэлгэн бэлэг тий одоо ингээл юмнуудаа цоглуулаад өөрөө ахыг нь төшөө тэр ахыг нь авч маавал ээж бид гур бас хамтдаа явж авч маавал ганц юмнууд нэмж авсан. Тэгэл тийм юмнуудаа бүгдийг нь гэртээ авчирчаал нөгөө ялхнуудын таслал угаагаал далт тэгээл ингээл нөгөө их болсон гэдгийг мэдхгүй баг багаар ял дээрээсөөш бэлдээдсэн байхгүй юу. Ер нь 7 сар хүрлээ гээл тэрнээсөөш бэлдэж болдог гингүүт нь л тэгэл бэлдээд эхэлсэн. Монгол явахдаа л бэлдэж эхэлсэн. Монголоос ахуулаад. Тэгэл яг өчигдөр бүгдийг нь гаргаж орон дээр тавьсан чинь амар хэм бэ. Тэгээ би бүр амар талархсан. Ягаад чи ингээл яг л хүүхэд гэдэг чинь өөрөө бүх юма бэлдээд ирдэг гэдэг ч үний юм байна. А хоёрдогт юу юм байна? Амьдрал ингээд аюу гай яа ингээд яандаа гэж бодож исэн юмнууд дандаа ингээл болчдөг, бүтчдэг.
яаж игээл ингээл хүн ингээл ямарсан итгээл найдал явж яхад ингээл бүх юмд гоё болчихдээ юм байна да гэл тоосмос харчаал харж исэн чи нөгөө зурагт авахгүй яах вэ гэдэг хоёр чинь найлж ээ зурагттай болчих зурагт нь тоос нь дарагдаал тоос энэ өнөөдөр харчаал тэгэл нөгөө компьютер мобитрын хаан юг дэлгэц мэлгэцийг харчаал ингээл байж байгаа л ингээл бүх юмудаа хараал ингэснэ анх тэг юу ч байхгүй ингээл энэ одоо бүх мөнгийг ингээл тооцохлоор зөндөөл ингээл зүйл болсон байгаа байхгүй тэгэхэд ингээл анх юу ч байхгүй юм байх та ингээд одоо бүх юм бүтэхгүй юм байна одоо бүх юм хэцүү юм байна гэл ингээл хямарч мэмраа л одоо тэ амархан готорч мэтраал ингэсэн бол үдээд ямар амьдралтай байхсан бол та тэг ямар ч гэсэн ингээл бүх юмнууд ингээд яг хав ид материал хийрээд байна л та би гэхдээ энэ бүх зүйл ингээд өнөөдрийн амьдрал маань хангалттай ингээд хэрэгцээг минь хангаж чадчих байгаа учраас эннээс илүү яг өнөөдрийн байдлаар бол нэг шунах шаардлагагүй байна хүн байгаа юмдаа ингээд талархах хэрэгтэй байна л гэж утсан тэгээд бага амьдралдаа маш их талрах гэж байна. Тэгээ наадны чинь та ер нь ал нүүр их та хоёр их өөрсдөө ч хөдөлмөр байгаа. А яг ингээд яг өөртөө хөдөлмөрөөр ингээд мандаг амьдарч байгаа. Сайхан юм хөдөлмөрч залуусаар бол бахархъя. Өөртөө хөдөлмөрөө шамьяагаа. Яг нэг хэл авилга биш. Бүрийг өөртөө хөдөлмөрөөр ингээд мандаг яваад амьдралаа ингээд үсэн дэвжүүлж чадчихаа. Хүмүүсийг харахаар яач айгүй бахархмаар сэтгэл төртэй. А манай шивэдийн залуучууд айгүй мундаг. Амар мундаг тий. Тий. Шивэд айгүй ээлтэй орон. Дээрээс нь манай шивэдтэй амьдардаг монголчууд манд айгүй мундаг өөрсдөө хөдөлмөрч. Амжиргаатай байж хөдөлмөрч байж айгүй мундаг амьдарч байгаа тэрэнд бас айгүй юу аа шүү. Аа. Өөрсдөө ингээ өөрсдийнхээ гараар бүхнийг бүтээж байгаа тий. Тий. Яг үн тий. Өөрсдөө өөрснийхээ гараар өөрснийхээ яг хөдөлмөрөөр эн чинь шин нэг юм шин арчин бүх юм шин бас хэцүү шттэ шин хил туурын шин арчин тасна ингээд энэ болгоныг ингээд амьдралаа цогцлоогоор бүрдүүлээд ингээд энэ алт нь ингээд амьдралаа одоо яагаад явж байгаа хүмүүс бол үнэхээр бахархшна мундаг залуучч юм манай монголчууд бас тэг ханцхан шивэд хэлтгүү тэгэл гадны орнд аль ч хамаагүй орнд байгаа тухайн хилийг нь шин нэг хуйл дүрм орчин тэ бүгдийг ингээд тасан цогцоод шинээр ингээд дахиад тэр орчинд нь бий болгож бүхнийг бүтээж амьдрна гэдэг чинь амар илүү хөдөлмөр илүү нөө юу шаардаад байгаа ш тэвчээр тэг тэр болгонд нь тэвчээрээ гаргаад сураад бүгдийг суралцаад тухайн орных нь зарим хүмүүсээс ч илүү төвшөнд амьдраад ингээд мундаг яваа зөндөө олон цалаачд идэх тий хөдөлмөрч. Тэгэхээр тэр бүх хүмүүстээ бас талрахмаар мундаг байгаа шүү. Тий. Яг ингээд одоо шүүдэд чинь айгүй олон үндэсний хүмүүс байдаг шүү дээ. Айгүй харьцуулах боломж байдаг шүү ер нь бол. Тэгээ харьцуулаад харахаар ер нь манай монголчууд хаа газар тасан зогцсон тухай аа хөдөлмөрч гоо тий бас авах чанар зөндөө идэлтэй айгүй мундаг. Айгүй дэлгэцүүр төвчээртэй үнэн ч удаа ажилладаг тийм энэ байдлаар айгүйс ялгарч чаддаг. Тэгээд ер нь энэ ч манай монгол хүний цусны бүр ингээ дээрээсээ уламжлалтад иртийн маш тийм гэнэ ч юм уу. За тийм болохоор зүгээр өвөг дээдтэй талрах ёо гэчих. Ийм мундаг түр одоо арт өмнө ингээ авах боломжийг бүрдүүлчихсэн. Өвөг дээдтэй талрах юм монгол. За тэгээд өнөөдрийн типс нь юу вэ? Төгсгөлт нь одоо жижигхэн одоо хоёулын нэг ярьснаар арай нэг био амьдрал нөгөө нэг юунд хэрэгтэй байх санаа таны гаргаарай гэсэн шүү дээ. Тий одоо тэгэл нөгөө тэр чинь яа нэхэр тэгэл нөгөө хог хайгдал мэдлэг нөгөө гэлгэр ут нутлуулж авчиж та миний олсноор. Тэнгүүт яг одоо би жишээлбэл яг өөрөө өөрөө л яг уут аяагүй билэн уутнууд авсан. Аа нөгөө килограмын бүтээгдэхүүн одоо тэр жижиг уутнуудыг авахад бол хэцүү биш шүү дээ. Би болохоор жоохон талхуураад яг билүү тавцсан шүү дээ. Килограмын бүтээгдэхүүн жимс болон ногоо ч юм уу. Та тэр уут авсан. Тийм махад авсан. Чи нөгөө надад илж өгдөөш тийм байлаа гэдэг. Тэгээд тийм уут аваад тэнгуут одоо нөгөө нэг удаагийн гялгар уутаар жимс ногоо авах боломжтой айл болох тийм аваад нь хийж авдаг болж байгаа. За тэгээ дээрэс нь илүү тутун оо гэрч байдаг байсан өмнө зүгээр юм даавуу торнод юусаа ашиглахгүй тэрийг бүр далт нот мэддэг ус торнодоо гаргаж ирээд тэрийг яа байл болох юм тийм юм болохоор байнгын авч авдаг болсон. Кандилера шиг ерөөсөө байнгын нэг тийм уут ингээ барьж авдаг гэж хэлсэн. Жимдээсэн ч тэрийг аваад.
Тэгэхээр өнөөдрийн сонсогчид маань бас хэрэг та хүсэж байгаа юм бол бас одоо үгүйс Монголд нэг гэлгэр утас зарахдаггүй юм чинь. Өөртөө ингэсэн нэг гой гой даван уутнуутай болоод гоё штэ тэр уутныхаа болонд нь нараа сараа цэгийг нэрээ бичсэн ч гоё штэ тий. Тэгэл гоё тийм даван торнуудыг хүссэн нь өөрийнхөө ховцсондаа төхрүүлээ ч юм уу тий. Өөрийнхөө хүснээрээ болгож ойж болно, шинээр ойж болно, эсвэл хийцэн байгаануудын одоо богцхон энтергээд хөрхөн даван торнууд Монгол гарсан юм билээ ш. Тэр гоё гоё тий даван торнуудыг бас авч хэрэглээрээ, эсвэл өөртөө гоё шин загваруудыг цохиож оёод тий. Тэгээд бас байгальтай ээлтэй гялгар утнаас татгалзаад тэрийг амьдралдаа бас хөвшүүлэх гээд сонирхоод үзээрэй хэрэг хөсвөл шүү. Тийм. За тэгээд өнөөдрийн манд подкаст ерөнхийдөө энэ хүрээд өндөрлөе. Хоёул бараг цаг 6 минут ярьсан ба штэ. Тийм байна. Тэгээд дараагийн подкастаар дахин эргээд та бүхэндээ маш олон сонинтой, маш олон урам өгөх одоо шин сарга мэдээлэлтэй ингээд маш олон зүйлтэй эргээд дахин уулзах болноо. Тэгээд тэр 7 өдөр хүртэл өнөөдрийн сонссон юмнаас гадна та бүхэн өөрсдийнхөө бас гой гой зүйлсүүдээ комментэр заавал бичээрэй. Тэгээд та нарын бас бичсэн зүйлүүдээс урам авдаг бид хоёр ч гэсэн өөртөө бас коммент болгоныг уншиж урам авч байгаа. Тэгэхээр та нар манай бас талархлаа, бас урам авсан зүйлсээ коммент болгоноор заавал бичээрэй. Тэгэд мессеж болгоныг коммент болгоныг уншдаг шүү. Тэгэхээр бүгдөө гоё олоолаа зэрэг ингээд оролцоотой байх юм бол бид хоёр ганц хоёулах нэрээ тахгүй та нарын бас комментээр дамжуулж маш олон хүмүүс бас урмыг, гэрч үчиг, эрэг мэдрэмжийг авна шүү. За тэцээгээр гарсан мартагчтай баярлаа. Дараагийн 7 өнөг хүртэл түр баяртай. За энэ хүртэл подкастын маань сонсч цаг зав зарцуулж үнэ цагаа зарцуулж сонсч байгаа бүх сонсогчдод үнэхээр их баярлаа. Та нар шүү. За. За баяртай. Баяртай.